За, сайн уу. Амар даатгалын урилгаар би эдний энэ компани сар болгоны өглөөний уулзалтанд оригдоод, тэгээд өглөө оролцсон сэтгэл ханамж бол 100%. Өнөөдрийн ярилцах сэдвээр бид нар байгууллагын соёлын талаар ярилцсан. Бусдын туршлага дээр үндэслээд, бусдын туршлагаас өөрсдөө сурамж авах энэ боломжийг Амар даатгал компани олгож байгаад би үнэхээр их баяртай байна. 5 10 жил Монгол улсад маш их өндөр хөгжилт, өндөр том эдийн засгийн том түшиг тулгуур болж байгаа гэж би ажиллаж байгаа. Тэгээд энэ компани, Амар даатгал компани цаашдын ажилд нь маш их өндөр амжилт хүсэн ярив. Баярлалаа. За, Амар даатгал компани маань байгууллагын харилцагч нартай зориулаад Амар өглөөгээд үйл ажиллагааг сар болгон зохион байгуулдаг байгаа. Энэ удаагийн маань зочноор коуч Балчаа маань оролцож, байгууллагын соёлын талаар маш чухал яриаг сонирхолтой байдлаар өнгөрүүллээ. Ажлыг хөнгөвчлөөд, цахим ертөнцөөр одоо амархан хялбар аргаар одоо даатгалд хамрагдах, сонирхсан асуултуудаа асуух, за аливаа асуудал үүсгэхэд маш амархнаар шийдэж байгаа, дор нь хариу өгж байгаа. Үнэхээр л одоо хүнд амар хялбар байдлаар одоо энэ асуудлыг шийдэж байгаа нь бол энэ Амар даатгалын хамгийн гол ажил болов гэж бодож байна. За, өнөөдрийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн байгууллагын харилцагч нартаа маш их баярлалаа. Дараа дараагийн Амар өглөөд маань оролцохыг хүсвэл Амар Insurance гэдэг page дээр like дарснаар манай мэдээллийг цаг алдалгүй аваад хүрэлцэн ирж болно.